내가 성공 내가 이 만감 이 만감 카파노스가 온 내가 대우 러시스 기타가 저런 되게 따라 에르디르디 나스가 합본 냉기체 주지 바로 산스님 역사한 게 도도자요. 가득시 암члуулах шаардлагатай хүүхдүүд их тэр төлбөр мөнгөн дээр нь хүүхдийн фондны сангийн фондын хөрөнгөлөгцсөн мөнгөний хүүхдүүдэд зориулаач гэсэн тийм шаардлага өргүүлсэн байгаа. Тэгээ өнөөдөр бол өчигдөр шаардлага өргүүлээд байнгын ерөнхий хороо хуралцсан байсан. Хурлаар өнөөдрийн үеэн дээр нь болохоор ерөнхий сайдтай уулзна гэсэн зорилготой цугласан. Одоо манад яг мэдтрийн хүүхдүүдийн шаардлагатай имийг манай ими эрүүл мэндийн яам оруулж ирэхгүй байгаа байхгүй юу? Яг бидний уудаг юмнууд дандаа хувийн мэдрэлийн эмчнэр оруулж, мэдрэлийн эмнэлгүүд эмчнэр оруулж ирж байгаа. Тэр бүхэл бүтэн хувийн эмнэлэг эмчнэр оруулж ирж болоод байхад манай бүхэл бүтэн Монгол улсын эрүүл мэндийн яам яагаад оруулж ирж болтгүй юм? Энэ хүүхдүүд бид нар эмрээ хийх шаардлагатай. Тэгтэл одоо хувийн эмнэлгүүд дандаа хувийн эмнэлгүүд 7-800 мянган төгрөгөөр хилэгдэг. Яг устай энэ яг энэ хүүхдүүдтэй хийдэг эмрэ бол байхгүй. Эхнээл хэст ирсэн гэж байгаа. Одоо тэр бол 4-5 жилийн өмнө эмрэ нь ирсэн. Одоо л ашиглалтанд ороагүй. Тэгэхэд одоо эхнэлсэн эрүүл мэндийн үндэсний төвөнд болроо дараг болоод одоо улаан цагаан сайдынхаа эрүүл мэндийн сайдынхаа хажууд орцсон гэж хэлж байгаа байхгүй. Одоо энэ хүүхдүүд бид нарыг бол зүгээр л энэ амьд өгтөл маягаар л харж штэ газар дор гიშгэж байна. Өнөөдөр хүүхдүүдийн минь асаргааны 288 мянган төгрөг хүүхдээ харсны 123 мянган төгрөг тийм ээ. Энэгээр зүгээр бид нар өнөөдөр амь зоогож штэ. Гэт одоо бидийг ямар судалгаагүй зүгээр нэг өвчтөн хүүхдэрээ хайшин хандид суулгуулад мөнгө аваад өөрсдөө идэх гэж байгаа юм шиг. Бидийг өгөөс гэж ярьсан бид нар амар хэгдүүцсэн. Тэгэхээр бид нар одоо шаардлага болвол шууд нь хийхгүй ерхий сайдын туслахаас дамжуулахгүй ерхий сайдыг гарч эртэл нь бид нар сууна. Гэхдээ одоо 1500 1200 гишүүнтэй манай юм групп байна. Тэрний 800 хүүхэд нь эмчийн буруугаас авсан. 100% эмчийн буруугаас. Ихэнх нь шаарлалт одоо 800 хүүхдийн 400 нь бол шаарлалтаас авсан гэж байгаа. Тэгээ 400 нь бол дандаа нэг тархийн гавлын базаж гаргасан. Эмчнэрийн буруугаас олж төрөх үед нь ингээд гимтээсэн, бертээсэн гэдэг. Дандаа тиймэрхүү асуудлууд яригдчихэдэг. Одоо манай Монголын эмчнэр аюулгүй мэдлэг тото манай хүүхэд хитчих. Эмчийн буруугаас 100% эмчийн буруугаас 5 сартаа зүг зүгээрээс өгчт маань тарэ гэд эмчийн буруугаас болоод тийм үйлдэл гарч байгаа. Тийм үйлдэлээс нь болоод миний өгч тийм болонгууд эцэг нь хаяа явж байгаа. Эцээцд ингээ бүхэл бүтэн хүний амьдралыг оронгоор нэргүүлж байгаа хгүй. Одоо өчтөрл эрүүл мэндийн сайд бид нар ингээ танилцуулаад хилээд яриад ахтал ингээ гадагшаа явуул ингээ бид нар боломж байна. Монголтой эмчлэгдээд Монголынх нь эмчнэр үнэхээр сайн ингээ төгс эмчлээд сайхан байдгаар бид нар гадаад руу ингээ хүнээс гуйлг гуугаад явах гээд байх шаардлага байх юм уу? Тэгт чин Монголд нь бид нарыг хүүхдүүд юм нэлхаар нь алаад штэ амьдралын сүрүүлээд штэ. Тэгэхэр зэрэг бид нар гадаадд аврал байгаа учраас гадаад руу явах гээд штэ. Тэгүн гоч тэр эрүүл мэндийн сайд гэж байгаа хгүй учраас. Оо баргалж энэ хитгэн ээж нэг буруу ойлголттой тэнийг юм яриа яваад лээ. Юу яагаад байлаа? Ерөөсөө эдгэрхгүй юм их юм дээр л нэг буруу ойлголттой бодлоо. Би 5 дахь өдөр очиод тэр хитгэн ээж ямыг тагалчна гэх чишээний шууд бүр шуудхан тийм ярьж байгаа байхгүй юу? Тийм бүдүүлэг тэнийг вэж болохгүй штэ. Ажиллаж чадахгүй хүмүүс ажиллах мистик хийж чаддаг хүмүүст нь тавьж өгөх хэрэгтэй штэ. Thank you.